Сайн байцгаана уу шиг байна. Би өнөөдөр та бүхэндээ нэг unboxing бичлэг хүргэхийг бэлэн болоод байна. Тэгээд өнөөдрийн unboxing хийх бүтээгдэхүүн маань болохоор 2019 оны шинэ загвар болох MacBook Pro байгаа. Unboxing хийхээс өмнө тэгээд MacBook Pro-гийнхаа талаар товчхон танилцуулъя гэж бодлоо. Тэгээд 2019 оны шинэ үеийн MacBook Pro-гийн хувьд болохоор энэ оны 5 дугаар сарын 21-нд нээлттэй хийсэн байгаа. Өмнөх оны загваруудаас яг юугаараа өрмөц онцлог юм бэ гэхлээр Intel-ийн 9 дахь үеийн A9 процессороор томилогдсон байгаа. Тэгээд мөн Apple-ийн өөрийнх нь Butterfly keyboard-ийн 4 дахь үеийн шинэ keyboard-од томилогдсон байгаа нь болохоор өмнөх загвараас илүү онцлог болж өгч байгаамаа. За тэгээд дэглэгцсний хувьд болохоор MacBook Pro-ны яг 2 төрлөөр гарч байгаа. 13 болон 15 инч гэсэн 2 төрөл байгаа. Тэгээд 13 инч нь болохоор 3 төрлийн сонголттой. Харин 15 инч нь болохоор 2 төрлийн сонголттой байгаа. За тэгээд биний өнөөдөр ингээд unboxing хийх гэж байгаа MacBook болохоор 15 инч учраас би 15 инчийн гол нь яг танилцуулъя гэж бодлоо. 8 кортой 9 дугаар үеийн A9 чиптэй Radeon Pro 560X гэсэн график карт болон 16 GB-ийн CPU-тэй. Тэгээд 512 GB-ийн багтаамжтай ийм base моделүүд нь байгаамаа зарагдаж байгаамаа. Тэгээд энэс гадна болохоор яг Apple-ийн сайтаас нэг цайлга хийхээр болох юм билээ. Өөрийнхөө хэрэгцээнд хамаараа CPU юм уу, график ч юм уу, багтаамжаа ч юм уу те нэмээд ингэж юу яах апгрейд хийх боломжтой бол байгаа. За тэгээд яг өнөөдрийн гол үйл ажиллагаа болох unboxing-да орж эхлэе гэж бодлоо. Тэгээд ер нь бол шинэ юм авахын чинь бас нэг гоё юм чинь unboxing байдаг шүү дээ. Тэг ялангуяа би нэг болохоор бас апгрейд хийсэн учраас цайлаад баг 12 хоног хүлээсэн. Тийм учраас 12 хоногийн хүлээлтийн дунд unboxing хийх чинь бас маш гоё сонирхолтой хаа. Оо. Вау. За тэгээд вау. Юугаа энэ ингээд MacBook маань. За тэгээд эхлээд юугаа харсан дээр хэлж үзэж чинь. Доторх юугаа үзүүлээд. За тэгээд мэдээж нөгөө нэг танилцуулга цаас харуулгаа. Яла сонирхолтой шүү дээ. Энийг үздэг юм байт юм. За тэгэхээр Apple-ийн цэнэглэгч байгаа. Энэ цэнэглэгчнийх нь хувьд болохоор хэдэн ватттай байлаа. 70 хэд илүү 80 хэдсэн ватттай байх шиг байна. Тэгээд энэ яг USB port-ных нь болохоор яг орон орныхаа юунаас хамаарат энийг ингэж сольж болдгоор онцлогтой. Тэгээд энэ цэнэглэгч болон 1 метрийн урттай USB-C болон USB-C гэсэн ийм lightning cable биш зөв cable дагалдаж явж байгаа. Бүгдээр юм. За тэгээд яг одоо юугаа үзье. MacBook юу гэлээ? Пластик. Вау. Энэ яг юутай яг энэ өнгө нь бол яг энэ юм байна. Сайн гэлгууруудтай гайсан болохоор арай цайвар харагдсан байж. Энэ нь болохоор ийм өнгөтэй. Тийм ээ. Үнний мөч. Дузааны хувьд болохоор маш нэмэх юм байна. Дизайны хувьд бол Apple бол ярих юм байхгүй юм дээлгээд. Яг дэлгэхээр автомат дараасч байна. Тэгээ одоо энэ ингээд давхаргуугаа хэрэглээд ноутбукээ хэрэглэх бэлэн болсон байна. Тэгээ MacBook-ийн хувьд болохоор USB-C төрлийн юу нь болохоор порт болохоор 4 ширхэг байдаг гэсэн. Тэгэхээр яг USB-гийн одоо бидний ихэнх хэрэглэдэг юм чи яг USB-A төрлийн портууд шүү дээ. Тэгээд яг жоохон ингэ төвхтэй байдгүй юм яаж ингэ холбохоо ингэ яагаад үзэхээ бас нэгэн шинэ бүтээгдэхүүнийг бас unboxing хийх шаардлага гарсан байгаа. Ер нь бол MacBook хүмүүст бол ер нь зүгээр must have ийм бүтээгдэхүүн байгаа. Яг USB нөгөө нэг hub буюу энэ болохоор маш олон төрөл байдаг. Миний авсан сонгосон болохоор Belkin гээд Америкийн бас нэг технологийн аксессуар үйлдвэрлэдэг маш алдартай компани байдаг. Apple-ийн бас албан ёсны түнш. Энийг бас далинд нь unboxing хийж үзье. Энэ болохоор бас нөгөө нэг юутай Space Gray өнгөтэй бас ижилхэн өнгөтэй байгаа. Пакэж маш сайн хийгдсэн байна.
За тэгээд энэ USB-C hub болохоор яг ямар юуг урцгах юм бэ гэхээр чинь яг энэ компьютертэй холбоод USB-A төрлийн юунууд холбох боломжтой. Тэгээ мөн Ethernet cable буюу интернетийн шууд холбоо лангийн холболт болно гэж болдог. Тэгээд USB 3.0 порт 2 ширхэг болон HDMI 1 ширхэгтэй. Тэгээд SD карт оролт. Тэгээд мөн Thunderbolt 3 USB-C гэсэн оролт 1 ширхэг гэж салаалж байгаа. Тэгээд нь болохоор энэ ер нь бас хамгийн боломжийн байсан гэж санагдаж байгаа. Тэгээд яг хэрэгжилж үзээд ямар хөө байна тийм цаа бас дуулахыг бодъё. Тэгээд өнөөдрийн бичлэгээ энэ үрээд өндөрлүүлье. Тэгээд цаашдаа MacBook-ийн талаар асууж лавлах юм байвал асууж болно. Харин нэг нарийн ширийн мэдээлэл гэх юм бол яг сайтаас нь ороод харуул илүү тодорхой дэлгэрэнгүй мэдээлэл авах хаа. Харин тэгээд яг хэрэглэгчийн үднэс ямар нэгэн зөвлөгөө юу байх юм бол доор комент хэсэгт комент үлдээж MacBook-ийн одоо ямар нэгэн хэрэглэлийн талаар ч юм аппликейшнуудын талаар ч юм уу те асуух юм байвал доор үлдээж болно. Тэгээд дараагийн бичлэгтэр дахин уулзлаа. Түр баяр таа.